Дэнд аймгийн хурц усны баяр сайхны бачиргалыг амлж явсан. За санжиадан бовөр бүгдүүлж эхлэв дээ. Ар ангай аймгийн гашаацмын Риат Алтри спортын хороо зэвсэгдчний 232 дугаарын Ажин агро фимбол сингвраг санжиадан улсын харцаг бацаагаар 5 давж хрийн хөх 2 наадмын 6 атхуудаагаан шүгрлөө. За бараг дараагийн даваг магнайлах болоо да. Зүүнийг магнайлах ах. Харин баруун зүүнийг бол магнайлан барилдах байхаа. Та 6-гийн даванд бол улсын аврага санжаа дамба.